харахынд тамхинд видео тоглоомонд ингээд дондчихсан сайн сайхан амьдралын төлөө зүтгэх хацаанд орчихсон хүмүүс байгаа тийм. Энэ хүмүүсийг бодохдоо бид нар уур хүрдэг. Улам билээ бухимддаг. Чи яаж гсэн амт юм бэ гэдэг дахиад зүхэж зэмэлдэг, хичээдэг, гимшээдэг. Энэ үед та тэр хүнийг улам илүү гацаанд оруулаад зовлонд зовлонгоос гэтлэх туслах биш. Зовлон дунах ажлыг хийдэг. Хамгийн сүүлд нь та тэр хүнийг хүний зовлонгийн оролцогч байхаас татгалзаад хойшоо ухраад амьдралд итгэх итгэлээ нээгээд амьсгал дээрээ төвлөрөөд тэр таны сэтгэлийг зовоогоод өөрөө ч хүргээд байгаа хүнд зориудаар хайр анирал сайн сайхан бодлуудыг илгээж болно. Төсөөллөөрөө яах вэ? Одоо тоглоомд дондчихсан байгаа бол тийм энэ их тоглоом өрөөдө тоглоомд дондчихсан хүн та энэ тоглооноос ангижирчээ. Бүр наанлуулаад бүр жижиг болгож төсөөлж болох нь тийм. Тэдэн одоо сэтгэлийн эдгэрлийг олжээ. Үнэхээр ингэж тоглох нь утгагүй юм байна гэдэг энэ мэдрэмжийг аваад судлаасаа босоод болдог болж байна. Одоо амьдралд ухаарах тэр боломжууд нь ороод өөрт нь тослох хүн гарч иржээ гэдэг ч юм уу тий. Өөрт нь тослох боломжууд эргэн тойронд нь гарч ирсэн байна. Үүнийг дагаа сэргэжээ гэдэг ингээд тэгэд амьдрал дээр харилцаан дээр үгээрээ бас адал зөвөж зэмлэхэл болно гэсэн үг л тий. Хүлэн шүр гэсэн. Хүн ер нь хамгийн эцэстээ хүлэн шүрэлт, зөвшөөрөлт, уужрал, тайвшралт, өөрчлөгддөг.